анас хэрэгжиж хэлэх юм а. Үүнээс өмнө холбогдох хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх замаар боломжийг бий болгоно гэсэн тайлбар хийж байна. Энэ асуудлаар улсын хурлын ажлын эсхийн гишүүн Оюун Чимгээс авсан тодруулгыг одоо үзүүлье. Ажлын эсхийн зүгээс бол эхний ээлжинд 12% болгож бууруулах боломж байна гэсэн сандыг оруулж ирж байгаа юм. Тэгэхээр энэ асуудал дээр бас та өмнөх парламентын үеийнхээ энэ ажлын эсхэгт бас орж ажиллаж байсан үеийн үед юу хэр зэрэг боломжтой гэж харж байна? Ойр үед энэ жилдээ ч юм уу эргэжилдэ багтааж бууруулах боломж байгаа юу? Зээлийн хөвг бууруулах энэ өргөн барьсан тогтоолын төсөл дээр харахад сарын 1 ажлын 12% хүүд хөргөн гэдэг энэ зорилтыг 2023 оноос одоо хэрэгжүүлж эхлэх ийм зорилттой орж ирж байгаа юм. Өнөөдөр ингээд судалгаанууд аваад өцгөд банкны хэмжээнд төр зээлийн хүүгийн орлого жишээлбэл 5 их найд байлаа гэхэд энэний 3.7 их найд нь хадгаламжийн хүүгийн орлого байх жишээ. Энэ юу юм хэр хадгаламжийн хүүгийн зардал маш өндөр байгаа. Тэгэхээр бид нар энэ судалгаануудыг үзэж байгаа. За энэ дээр нь бид ийм зохицуулт хийжээч зээлийн хүү маань өнөөдөр бидний өмнөө тавьж байгаа бодитор сарын 1 жилийн 12% болоод 2023 оноос юм хэрэгжээд эхлэх нөхцөл бүрдэх энэ арга хэмжээнд авахын чухлаа гэдгийг бол гишүүд бүгд ярьж байгаа. Дэлхийн бусад улс орнуудад бол энэ зээлийн хүүг хязгаарлахын тулд бас хадгаламжийн хүүгийн дээд хязгаарыг бас тогтоож өгдөг хуульчилдэг юм шиг лээ. Тэгэхээр манай Монголд ингэж хуульчлах боломж байгаа юу? Та бүхний одоо санаачилж байгаа санхүү үрэндийн тогтоолын төсөл дээр ч гэсэн энэ чиглэлийн одоо асуудал тусах болов. Ерөнхийдөө зээлийн хүүг бууруулахын тулд нэг шийдэл нь ер нь гол шийдэл нь хадгаламжийн хүүтэй холбоотой асуудал байгаа. Өнөөдөр ингээд зах зээл дээр гол тогтворч арилжааны банкуудын удирдлагуудтай уулзчихад хадгаламжийн хүүгээ бууруулж зээлийн хүү буурнаа. Хадгаламжийн хүүг бууруулж бол болно. Гэхдээ Төв банк энэ өнөөдөр банкуудад асар их зардал байгаад байна. Нэг өндөр зардлаар дулдуйцсан өндөр зээлийн хүү тогтоогод байна шүү дээ. Тийм учраас тэр зардлыг багасгах арга хэмжээнүүдийг улс төрийн шийдлийн та нар хийчихье гэдэг. Тэгэхээр энэний шийдэл нь юу байх вэ гэдгийг бид өнөөдөр ажлын эсгүүд гараад яг суугаад байна л да. Төв банкны зүгээс шаардлагадах журмуудад өөрчлөлт өмнө оруулаад ингэ явж байгаа нь тэр нь бодитор үр дүнд бас хүрч чадахгүй байгааг би сая ингэ харсан л да. Тэгэхээр одоо энэ тогтоолын төслөөр бид нэг шийдэл нь сая хадгаламжийн хүүгийн дэд хязгаар тогтоох уу, хадгаламжийн хүү дээр ингэ механизмын зохицуулт хий. Ингэхдээ заавал байлах нөөц болоод үндсэн хөрөнгөх гэх тээ 300 400 тэрбум төгрөг байх шаардлага байна. Энд чинь өөр дахиад маш өндөр зардал болоод байгаа гэх мэт асуудлуудыг тавьж байгаа. Тиймээс бид нар өнөөдөр үзэж байгаа санхүүгийн тогтвортой байдал, банкны тогтвортой байдлыг нэгд авч үзнэ. А гэхдээ энэ өндөр зардлуудыг болгож иж бас зээлийн хөг бодитор буурах нь бол харагдаад байгаа учраас энэ чиглэлдэр бол бас тодорхой арга хэмжээнүүд авъя гэсэн байршилтай байгаа. Банкуд хэрвээ одоо яг энэ тогтоолын төсөлд одоо заагдсан тэр шалгуур үзүүлэлтийг хангахгүй бол тухайн банкуудыг нэгтгэх ч юм уу зарим одоо цөцхөн байгуулалтын арга хэмжээ авах асуудал үүсэх үү? Үүснэ. Яг тэгэл бид нар бас сая ковидтой холбоотой цар тахлын үднээс өнгөрсөн парламентээр Баттүмөр гишүүнээр ахлуулад би бас ажлын хэсэгт нарсан бид нар их хурлын тогтоол бас гарсан байгаа шүү дээ тий. Энэ дээр энэ банкны монополчлол буюу 1-2 хан эзэнтэй байгаа нь өөрөө энэ өрсөлтөд оруулахгүй энэ өндөр хүүтэй байх манай банк санхүүгийн тогтолцоо ингээд дарифтаа хөгжихгүй байна гэдг нь бол харагдаад байгаа. Тэрийг бид нар тусгаж өгсөн олон улсын валютын сангийн хөтөлбөрт орчихсон манай арилжааны банкуд төр энийг одоо тогтвортой байхын тулд ийм ийм арга хэмжээ авах гэдээ бид нарт бүр үүрэг өгсөн шүү дээ. Тэгээ бид нар одоо саарал жагсаалтын тухай хүртэл ярьж хахад бас л манай банкны салбартай холбоотой байсан учраас энийг цэгцлэх ажил ингээд шат тараатай явж байгаа. А тэгэхээр энэ дээр бид нар өмнөх тэр гарс парламентэр гарсан тогтоол дээр бол энэ одоо биржээр гаргаж энийг нийлттэй хувьцаат компани болгох ч гэмээ нийлттэй болгох 1-2 хүн хувьцаа эзэмшдэг биш одоо олон хүн хөсөөл хувьцаа эзэмшдэг байх 20% ч юм уу биржээр гаргах гэдэг заалт хүртэл орсон явж байгаа. Тэгэхээр бид нар энэ интриг хэрэгжүүлэх болно. Ер нь зээлийн хөвг бууруулахын тулд ямар одоо зөрөгтэй улс төрийн шийдлийг зах зээлтэй системтэйгээ уялдуулж хийх хэрэгтэй. Тэр бүхнийг бид аавна гэсэн зорилго тавиад ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар Төв банкны хувь бодлогын хүүгээ цаашд бас бууруулах шатраатай арга хэмжээ авах гэсэн чиглэлийг их хурлын зүгээс бол өгсөн байгаа. Төв банк энэ дээр бол ажиллаад байгаа. А тэгэхдээ бид нар яриад байгаа нөгөө ханшид сөргөөр нөлөөлчихгүй байх ханшийн тогтвортой байдлыг хадгалахын дээр асуудал байгаа даа шүү, тэ. Тэгэхээр бид нар одоо энэ дээрээ илүү их бодлогын чанартай мөнгөний бодлогодоо тодорхой арга хэмжээнүүд авах гэсэн үүрэг даалгаврыг санхүүгийн зохицуулахороо Төв банк сангийн яамд өгчөөд байгаа. Жишээлбэл валютын зохицуулалтын тухай хуулийг миний би санаачлаад өргөн бариад энэ одоо эдийн засгийн байнгын хороон дээр бүр ажлын эс гарц ирнэ одоо ингээд таг зогссон байгаа гэдэг. Гэтэл зээлийн хөв бууруулах одоо орж ирж байгаа энэ тогтоолын төсөл дээр валютын зохицуулалтын тухай хуулийг
одоо шинжилтийн найруулгаар нэмэлт өөрчлөлт оруулаад энийг гаргаж баталнаа гэж байна. Тэгэхээр банкны салбар өөрөө хэмзэг тэгтэл одоо хүчээр одоо ямар нэгэн байдлаар тогтоол шийдвэрээр одоо зээлийн хөвг бууруулах гэвэл одоо юу гэдэг нь хэтэрхий бас хатуу арга хэмжээ моноп одоо юу гэдэг нь захиргаалт болж хувирах гэсэн ийм бас шүүмжлэл бас нөгөө талаас бас гараад ахш гэн энэ дээр ер нь яаж одоо харилцан зохицох боломжтой гэж харж байна. Яг хоо энэ болгоомжлол бол сүүлийн бараг 15 жил явж ирсэн. А тэгэд хэд ингэж болгоомжсон өөрөө бас нэг хэсэг монополиг энэ банкны салбарт үүсгэчихэд байна л да. А тэрнээс хинч банкны салбараа одоо эрсэлт оруулахыг хүсэхгүй. Яагаад гэвэл өнөөдөр манай улсын хэмжээнд том одоо 2-3 банк байна шүү дээ үнийг хэлэхдээ. Тэгээ энэ 3-4 том банк нь манай өөрөө доголдоод эхлүүлсэн санхүүгийн механизм систем өөрөө доголд хаяултаа учраас бид энд маш болгоомжтой хандж байгаа. Зөвхөн улс төрийн шийдлэр бүхнийг хийхгүй. Нөгөө зах зээлийн зам ёс шударга өрсөлтөө энэ бүхэнтэй нөгөө нэг зохицуулж хийнэ гэдгийг бол бид хэлээд байгаа. А тэгтээ сайн хэлээд байгаа зайлшгүй шаарлалтаа хууль эрх зүйн актуудыг бол авах хэрэгтэй. Авжиж энэ явна.